Үзэгчдийн нэрэ мэндийг хүргэе. Үзэгч та бүхэн сайхан амарцгааж байна уу? Манай мэдээллийн хөтөлбөр эхлэж байна. Анхаарлаа хандуулна уу? За үндэсний лаборатори Эрдмийн талаас цогцлол сургуулийн сурагчид хилийн тэг 257 дугаар ангийн үйл ажиллагаатай танилцж байна. За хүүхдүүдэд эх орон зүйлсийг төлөвшүүлэх, за хилчдийн түүхэн замналтаа танилцуулах зорилго бүхий энэ удаагийн танилцах аялалд Эрдмийн талаас цогцлол сургуулийн 7 дугаар ангийн сурагчид хамрагдлаа. Монгол Улсын Баатар даваа дөржийн нэрэмжит хилийн тэг 257 дугаар ангийн бүрэлдэхүүн үндэсний лаборатори улсын тэргүүний Эрдмийн талаас цогцлол сургуультай 10 гаруй жилийн хугацаанд хамтран ажиллаж байна. За энэ хугацаанд хамтран олон төрлийн ажил зохион байгуулж ажиллаж ирсэн байна. За Эрдмийн талаас цогцлол сургуулийн 5-аас дээш ангийн 1000 гаруй сурагч хилийн тэг 257 дугаар ангийн хил хилчдийн албан үйл ажиллагаа, тэдний хувцас хэрэглэл, түүхэн замналтаа танилцж байна. За энэ удаа 7 дугаар ангийн сурагчид энэ үйл ажиллагаанд хамрагдлаа. Цэрэг хүчний байгууллага, боловсролын байгууллага хоёр юун дээр одоо хамтарч ажиллаж байгаа юм бэ гэхээр хамгийн гол нь одоо хүүхэд залуу үедээ цэрэг эх оронч сэтгэлгээ төлөвшүүлэх, эх орноо одоо хайрлах, бахархах одоо үзэл сэтгэлгээ төлөвшүүлэх зорилгоор одоо энэ олон удаагийн одоо ийм олон төрлийн ажлуудыг одоо зохион байгуулж хийж ирсэн. Тэгээ одоо энэ арга хэмжээний үргэлжлэл бол өнөөдөр энэ ангид бас үргэлжилж байна. Сурагчид энэ ажлын үр дүнд хилчдийн замнал, эх оронч үзлийн талаар гээд олон зүйлийг мэдэж авсан байна. Тэд хилчид бол бидний хамгаалагч юм. Хилчдээрээ бахархаж байна гэдгийг хэлж байсан юм аа. Намайг болохоор буйнлэр гэдэг. Энд ч болохоор ерөнхийдөө ингээ манай аав ээж ажиллаулахлаар заримдаа ирдэг. Тэгэхээр ерөнхийдөө багасаа мэдлэгтэй. Тэгээ энэ надад болохоор ингээ 7-гийн бүлгээр ээж энэ авийн мэдээлэлтэй танилцаж илүү их мэдээллийг өөртөө авсан. Чи яг хилчин хүн гэдгийг ер нь юу гэж ойлгох вэ хилчдэг? Одоо Монгол орны тусгаар тогтнол аюулгүй байдлыг хангадаг. Тэгээд ерөнхийдөө сайн л хүн гэж боддог. Монголын дөрвөн зах яг 1940 оны тэр нэг хэцүү дайнтлан төвийн байдал. Тэгээд ямар хилчин баатрууд байдаг, хин байдаг, тиймэрхүү талаар нэг Монголын эрдээр үеийн талаар л. Энэ бүдээс одоо яг чамд ямар бодол төрөв? Одоо хилчдээрээ бахархах сэтгэл мэдээж төрсөн баг тийм ээ? Тийм, маш их бахархсан. Яг ингээд дөрвөн хилчин баатар дөрвөлхнээ одоо 170 гаруй цэргийн эсрэг нийтдээ 9 хүн 170 гаруй цэргийн эсрэг 2 овоог ингээд хамгаалж байлдсан. Тэр талаар тэгээ өөрсдөө бас айлханд бууднаар ашиглахгүй тулд өөрсдөө ингээд нэм доор ээж ингээд өөрсдөө амиа орлсон нэг тиймэрхүү тэгээд тэрэнд нь маш их бахархсан. Дээр үе тийм дайны цэргүүд гавьяат цэргүүдийг тэгээ одоо болохоор энэ мананд гарахта ашигладаг боонуудыг судалж байгаа. Би бол хамгаалагч гэж боддог ер нь бол тийм иргэдээ хамгаалдаг цэргүүд гэж. Хилчид болохоор төрийнхөө сүлд манаг манж явдаг. Тэгээд тэр нь болохоор Монгол улсын төр тэгээд бас нэг тэнд байгаа байгууллага тэрийг түүнийг хамгаалж идэг учраас би хилчдэрээ бахархмаар байна. Тэгээд би энд орж ирээд юу мэдэж авбаг гэвэл төрийн сүлд соён ямар гэдгийг хилчид яаж дээдлэхийг ойлгож авлаа. Хилийн цэргийн манааны талаар мөн одоо алтарт хилчин хүмүүсийн талаар мөн ялтын түгний талаар тэрний бас бэлгэдлийн талаар мэдэж авсан. Өмнө одоо ер нь яг энэ талаарх мэдээлэл хэр байдаг вэ? Өмнө нь ер нь бол манай сургуулийн хан дээр ер нь байдаг байсан. Тэрэн дээр бол заримдаа ингээд анхаарч уншин, заримдаа бол их хардаггүй байсан. Тэгээд ерөнхий бол ойлголттой байдаг болохоос биш нэг их тийм сайн мэддэггүй байсан. Тэгэхээр одоо яг энэ үйл ажиллагаатай танилцсан явж хахад ер мэдээж хилчдэрээ бахархах сэтгэл төрж байгаа юм тийм ээ? Тийм үнэхээр хилчдэрээ бахархах сэтгэл мөн одоо ингээд Монгол нутгаараа бахархах сэтгэл төрсөн. Хүүхдүүдэд багаас нь эх оронч үзэл суулгаснаар тэд ямар ч зүйлийг хайрлан хүндэтгдэг. За мөн эх орон гэдэг ямар их үнээр олдсон, ямар үнэтэй зүйл болохыг мэдэрсэн гэдгийг энэ үеэр хэлж байсан юм аа. За манай аймаг 2018 оныг Ахмадын жил болгон зарласан. За үүнтэй холбогдуулан аймгийн Ахмадын хорооноос сар бүрийн 1-ний өдөр үйлчлэгээний байгууллагууд Ахмадуудаа дараалалгүй үйлчлэх уриалга гаргасан байгаа. За үүний дагуу хаан банкны Khuvsgul салбарыг хамт олон Ахмадуудаа хүндэтгэл үзүүлэн очор дараалалгүй үйлчлэгээ үзүүллээ. За хаан банкны хамт олноос бусад үйлчлэгээний байгууллагуудаа ч энэ үйл ажиллагааг уриалж байна.
За аймгаас 2018 оныг Ахмадын жил болгон заргалсантай холбогдуулан Хаан банкнаас сар бүрийн 1-ний өдөр Ахмадуудтай хүндэтгэл үзүүлэн очор дараалалгүй үйлчлэх ажлыг бүх салбар нэгж тооцооны төвүүдээрээ дамжуулан өнөөдрөөс эхлүүлж байна. За энэ өдөр Хаан банкаар үйлчлүүлж байгаа Ахмад наснуудаа угтан үйлчлэн тусгаалan зассан санал дээр урьд суулган очор дараалалгүй үйлчилж байна. Манай угтах үйлчлэгийг бол аймгийн төвийн хувьд харилцагчийн зөвлөхүүд бат хэрэгжүүлж байна. За хөдөө сувын төвд болох төр манай ахлах тээлдрүүд маань борлуулалт үйлчлэгээр ажилтнууд маань ингээд хэрэгжүүлж ажиллаж байгаа маа. За тэгээд бид одоо харилцагчтай Ахмадуудаа зориулаад танд Ахмадын жилийн баярын мэнд хүргье гэсэн уриалга бичээд за та очор дараалал үйлчлүүлээрэ гэсэн ийм наалтуудыг наагаад өнөөдрөөс одоо ийм ажлыг өнөөдрийн төвшөнд зохион байгуулад ингээд явж байна. Ахмадууд маань хэр хүлээж авч байна? Маш талархалтай хүлээж авч байна. За Ахмадууд дотор зүгээр орлого зарлагын гүйлгээ хийлгэх гээд гарч байгаа хүмүүс байна. За тэтгэвэр тэтгэмжээ зээлээр авах гэж байгаа хүмүүс бас байна. Тэгэхээр бид нар дунд нь хоёр ялгаад тэтгэврийн зээл авах гэж байгаа бол өөр нэг тээллэрээр зүгээр орлого зарлагын гүйлгээ хийлгээд гарах гэж байгаа бол өөр нэг тээллэрээр ингээд хоёр тээллэр дээр ажлыг хуваарлаад ингээд ялгаж суулгаад ингээд үйлчлүүлээд тусгай сандал засаа. За өнөөдрийн хувьд энэ сандал дээр зөвхөн Ахмадууд суух юм шүү гэдэг ихээр маш тааламжтай хүлээж авч залуучууд бас Ахмадуудаа хүндэлж тэднэртэй суудал тавьж өгч нөгөө суудал дээр нь суухгүй байх жишээ нь бас таатай өвтэйхэн хүлээж авч байна. За өмнө нь Ахмадууд үйлчлэгээний газраар үйлчлүүлэхэд очор дараалал хүлээх, за зарим нэг нь хүндэтгэлгүй хандах гээд зовлон их байдаг байсныг хэлж байсан юм а. За тэгвэл 2018 оныг аймгаас Ахмадын жил болгон зарлаж, за мөн үйлчлэгээний байгууллагуудад сар бүрийн 1-ний өдрийг Ахмадуудтай хүндэтгэн очор дараалалгүй үйлчлэх саналыг гаргаснаар энэхүү байгууллагууд хэрэгжүүлж эхлэх байгаа юм а. За энэ үйл ажиллагаанд Ахмадууд сэтгэл өндөр байгааг хэлж байна. Би эднийхэр очоргүй үйлчлүүлдэг дараалалгүй. Тэгэхээр зовлон сайн мэдэхгүй. Энэ банкнд олон жил энэ банкаар үйлчлүүлснээр надад очоргүй үйлчлүүлэх карт үнэлэх өгч ирсэн. Баярлж явдаг юм да энэ банкнд. Очор дараалалгүй үйлчлүүлээ. Өнөөдөр Ахмадын жилийн өнөөдрийг Ахмадуудад одоо очоргүй бүх байгууллага үйлчлэхээр болсон юм шүү дээ. Тэрийг мэдчихэ. Ер нь ямар хөө санагдаж байна ийм очор дараалалгүй үйлчлэх? Сайхан байна харин бүр орж ирээд очрлохгүй хүлээгээл нэг тоо дуудахыг хүлээгээ суугаад идэв. Харин эхлэж яхан суучлаа дуудах бах гэж бодоод эсчихгүй байсан байна. Тэгэхээр одоо сар бүрийн 1-ний өдөр Ахмадууд маань үйлчлэгээний газруудад одоо очор дараалалгүй үйлчлүүлэхээр байгаа шүү дээ. Тийм болсон гин харин. Тийм мэдээлэл авсан. Энэ бол бас их зүгээр нь бид нарт одоо энэ тэнд очиж суугаад байхгүй. Бас тэгээд тий хугацаа алдаад байхгүй ирээд хурдан шуурхаа. Болсон байна. Тийм байна, сайхан байна шүү дээ. Оо сайхан санагдаж байна. Тий харин карта марчид ирсэн хойд югаар ороод гэсэн энэ л ирж байна тэгээд. Үйлчлэхийн санал дээр. Сэксэл өндөр биш. Азтай байна нэ. Энэ бол сар болгон Ахмадуудад ингэж үйлчлэгээний газрууд маань очор дараалалгүй үйлчлэхээр болсон байгаа шүү дээ. Оо тэр дуулааг өстө баярлалаа. Оо тэр сайхан байна. Одоо авахгүй яг ингэж бэлчээ зээл авахгүй сууч нэг. Өөр газруудад ер нь та үйлчлэгээ хийлгүй үйлчлэгээний газрууд. Оо би угаагүй хийлгүй мүцэн үтсэн. Мүцэн үнгөө уцаад мүцэгээр сая явж яваад ирлээ. Сар бүрийн 1-ний өдөр Ахмадуудтай ингээд юм үйлчлэгээний газрууд маань очор дараалалгүй үйлчлэхэр болсон байгаа шүү дээ. Мөн тэрийг мэдээгүй тэгвэл одоо мэдээж яваад. Тэр сайхан тэгвэл амар юм да нэг өдөр энэ эмзэг бол цогороо ялгаагүй юу. Сайн байна тэр. Ахмадын жил гэж яриад байсан би тэгээд цогом нарийн сайн мэдэхгүй би гэж зүгт. Ямар ч гэсэн өнөөдөр Хаан банкнтай очоргүй үйлчлүүлж байна. Одоо түгрэхэд зэдрүүд явж идэг улсууд яах вэ? За Хаан банкнаас энэ үйл ажиллагааг жилийн хугацаанд зохион байгуулах юм байна. За Хаан банкны хамт олноос бүх үйлчлэгээний байгууллагуудыг өөр өөрсдийнхөө онцлог тохируулан Ахмадуудаа баярлуулан хүндэтгэл үзүүлэн очор дараалалгүй үйлчилгээ үзүүлэхийг уриаллаа. Анхаарлаа хандуулж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Мэдээ үргэлжилж байна. За аймгийн мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төвөөс за тосон цэнгэл сумын засаг даргын тамгын газар за сумын засаг даргатай хамтран дэлхийн зүүн Khuvsgul орон нутгийн хөгжлийн хөтөлбөрийн дэмжлэгтэйгээр мэргэжил сурталчлах ажлыг тосон цэнгэл суманд зохион байгууллаа. За мөн энэ үеэр ажилгүй иргэдийг ажилдаа орлоготой болгох за залуучуудаа дэмжин ажиллах талаар хамтын ажиллагааны санамж бичиг байгууллаа.
Аймгийн мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвийн 8 мэрэгжлийн багш тосон цэнгэл суманд зовор чадвар шаардсан ажлуудыг шав нарийнхаа хамт зохион байгууллаа. За тухайлбал авто засварын багш засвар үйлчилгээ хэрэгтэй. За асахгүй байгаа автомашинуудад үзлэг онцлогоо хийж асааж хөдөлгөөнд оруулсан. За мөн гагнуурын мэрэгжлийн багш нар төсвийн байгууллагууд болон бусад байгууллагуудад шаардлагатай байгаа гагнуур хийж за мэрэгжлийн зөвлөгөө өгч ажилласан. За барилгын болон цахилгааны мэрэгжлийн багш нар албан байгууллагуудаар явж цахилгааны эрсдлийн үнэлгээ хийж хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл авахын зөвлөгөө өгч за ерөнхий боловсролын сургуулийн дотор байрны нэг тасагт барилгын засал чимэглэлийн ажил хийж гүйцэтгсэнгээд за олон ажлыг хамтран хийсэн байна. За мөн одоо хоол үйлдвэрлэлийн багш маань бол мөн одоо манай Япон багш Нацуухийн нар Адианы багш хоёр улд хамтраад энэ тосон цэнгэл суманд одоо хоол үйлдвэрлэлийн ажлыг эрхэлж байгаа. Ерөнхий боловсролын сургууль цэцэрлэг эмнэлэг энэ байгууллагууд бусад одоо хувийн хөгжлийн хоол үйлдвэрлэлийн эрхэлж байгаа хүмүүст мэрэгжлийн зөвлөгөө өгч мөн одоо бас хоолны технологи энэ талаар 10 зуун дэмжиг үзүүлж ингэж хамтарч ажиллаа. Хоолны үзэсгэлэн гаргаж энэ тосон цэнгэл сумын засгийн хамгийн газрын одоо бидэнтэй хамтран зохион байгуулсан орой энэ уулсанд оролцсон хүмүүс бас амтлагаа хийлгэж ингэж мэрэгжлээ сурталчиллаа. За мөн одоо өсчин гоо зүйн багш нар бол бас энэ өснийхээ мэрэгжлийн чиглэлээр мэрэгжил сурчлага ажлыг бол хийлээ. За энэ сургууль үйлдвэрлэлийн төвд бол нэг болон 2.5 жилээр суралцах боломжууд сургууль үйлдвэрлэлийн төвийн давуу талын энэ асуудлаар сумын одоо иргэдэд болон ерөнхий боловсролын сургуулийн 12 дугаар ангийн сурагчдад бас мэрэгжил сурчлага ажлыг бол зохион байгууллаа. За ингээд өнөөдөр бол бас ингээд 4-5 иргэд сургууль үйлдвэрлэлийн төвд одоо элсэн суралцгаар боллоо. Мэрэгжлийн сургуулийн төвийн багш сурагчид инженер сурагчид хүрчиж манай суманд үйлчилж машин засвар гагнуур мочанг мэт олон төрлөөр хүрчиж тусалж юу яаж байгааг юунд би нэг тэрэг маань харин бас тос юу болохгүй хэлсэн байсныг үзэж янзлаад өнөөдөр харин хотоос нэг сэлбэг нэрдсэн бай таараа тэрийг янзуулж авсан. Их хурдан шуурхаа сайхан янзалж өглөө. Энэ нэг сайхан байна. Тэгээ сайхан юм сурж сайхан юм багшилж яасан. Сурагчид нь ч гэлээ гэсэн одоо сайхан хөнгөн шуурхаа чадварлаг маягийн одоо хийсэнд их баярлалаа. Ингээд энэ хойно ингээд хамтран ажиллаж ингэж явууд энэ сум хөдөө газар орчин үеийн тэрэг жаргаж одоо мэддэг хүн гэдэг хавардсан ерөн их сайхан юм байна шүү гэж их баярлалаа гэж хэлмээр байна. Тэр манай суманд ингээд мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвийнхэн ирээд ингээд бүх үйлчлэгээ үзүүлж гин. Манай эмнэлэг дээр болохоор одоо ингээд ташаа машаа гагнаад хашаа гагнж гин машин хэрэг ингээд хүн амтны машин хэргийг онцлж өгөөд сайхан үйлчлэгээ явуулж байна. Бас өөр нэг ерөөсөө өсчин бүхэл төрлийн тийм үйлчлэгээ явуулаад одоо амжилттай бид нар ингээд дагаад хамтран ажиллах тийм зорилготой байгаа юм байна. Одоо ингээд одоо энэ 9-10 төгсөж байгаа хүмүүс бол одоо ийм сургууль баг яваад яах юм бол баг давхар мэрэгчлэлтэй төгсөх маягтай тийм байна. Тэрийг ойлгож авч байна бид нар одоо. Мөн тосон цэнгэл сумын засаг даргаанд хамгаан газар сумын засаг даргатай хамтарч тосон цэнгэл сумын ажилгүй байгаа иргэдийг ажилтаа орлоготой болгох. За тэднийг мэрэгжил эзэмшүүлэх сургалтанд хэрхэн хамруулах. За мөн залуучуудын хөгжлийг дэмжих тухай хууль гарсантай холбогдуулан залуучуудаа хэрхэн дэмжиж ажиллах талаар хамтын ажиллагааны санамж бичиг байгууллаа. За бид өнөөдөр бас энэ Khuvsgul аймгийнхаа хэмжээнд бас анх удаа мэрэгжлийн сургуулийн үйлдвэрлэлийн төвтэй хамтарч одоо нэг бүтээн өдрийг бол зориулж байна. Энд одоо 10 гаруй багш нар ирсэн. Одоо мужаан, цахилгаан, гагнуур, за хоол үйлдвэрлэл, за жуулалт, одоо үсцэн гоо сайхан, за ингээ авто засвар маш олон чиглэлүүдээр манай сумд сургалтыг зохион байгуулж байна. Төрийн байгууллага болон бусад иргэд маань сургалтыг зохион байгуулж байна. Өнөөдөр үр дүнтэй үйл ажиллагаатай одоо мэрэгжлийн сургалтын үйлдвэрлэлийн төвтэй бол хамтран ажиллах одоо санамж бичиг төвтэй бид бол бас хамтран ажиллахаар гэрээ байгуулахаар ингэж ажиллаж байна. За энэнийхээ хүрээнд залуучуудын хөгжлийг дэмжиж, за энэ боловсрол одоо 12 дугаар анги, 9 дугаар ангийн хүүхдүүдтэй бас мэрэгжлийн сургалтын үйлдвэрлэлд сурч одоо ажлын байрыг нэмэгдүүлье. За ялангуяа залуучуудын хөгжлийг дэмжих тухай хууль, одоо хөдөлмөрлөлтийг дэмжих тухай хууль, хэрэгжиж байгаа хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж бас үр дүнтэй хэрэгжүүлэх, ажлын байрыг нэмэгдүүлэх, ажилтны залуучуудыг бас ажилдаа оруулахтай байлгах гэдэг энэ үүднээс бол энэ хүү үйл ажиллагааг зохион байгуулж байгаа юм аа.
За цаашид тосон цэнгэл сумтай энэ чиглэлээр хамтран ажиллаж, хамтын ажиллагааны загвар сум болгон ажиллана гэдгийг хэлж байна. За энэ ажлыг зохион байгуулснаар олон хүн ирж сонирхсон. За мэргэжил сургалт үйлдвэрлэлийн талаар иргэд тодорхой ойлголттой болсон. За ойлголт хандлага нь өөрчлөгдсөн зэрэг ач холбогдолтой ажил болсныг хэлж байгаамаа. Бидэнтэй хамтдаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Мэдээллийн хөтөлбөр тодруулга мэдээгээр үргэлжилж байна. Мэдээллийн хөтөлбөрт хамтдаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Мэдээллийн хөтөлбөр тодруулга мэдээгээр үргэлжилж байна. За тэгэхээр энэ 3 дугаар сарын 3-4-нд Мөсний баяр одоо зохион байгуулагдаж байгаа гэдэг мэдээллийг өмнө үзэгчдэд өгч байсан. За энэ талаарх бас мэдээлэл ажлын явцын талаар ч бас үзэгчдэд мэдээллийг хүргүүлж байсан. За тэгвэл Булган аймагт шүлхийн өвчин гарсантай холбогдуулан за Мөсний баяр болно болохгүй гэдэг одоо энэ цуу яриа иргэдийн дунд за мөн цахим ертөнцөөр маш их байгаа. Тэгэхээр үүнтэй холбогдуулан бид албан ёсны мэдээлэл өгүүлэхээр Мөсний баярыг зохион байгуулах комиссийн нарийн бичгийн дарга энх баяртай үзэгч та бүхнийг уулзуулж байна. Тэгэхээр энэ талаарх мэдээллийг өгөхгүй үүнтэй холбогдуулан өчигдөр бас тийм ээ хуралдсан байгаа зарим мэргэжлийн байгууллагуудаас энэ Мөсний баярыг цуцалж өгөөч гэсэн хүсэлт гаргасан хэдий ч за энэ Мөсний баяр бол хэвэн явагдана гэдэг талаар бол албан ёсны мэдээллийг бас өгөөгүй байгаа ш. Тэгэхээр яг энэ талаар бас манай үзэгчдэд мэдээлэл өгөхгүй. За Мөсний баярыг одоо цуцалсан ч гэдэг юм уу тийм ээ хойшлуулсан ч юм уу ийм одоо албан ёсны шийдвэр гараагүй. За яг хоо Булган аймаг шүлхийн өвчин гарсантай холбогдуулаад бол аймгийн хэмжээний онцгой комисс өмнөчгөл бас хуралддаг байсан. Тэрнийхээ адил одоо нэгэн хурлаа хийсэн. За хурал дээрээс бас холбогдох байгууллагууд нь одоо энэ Мөсний баярыг одоо хойшлуулах, цуслуулах ийм саналыг яасан. Тэр бол одоо дэмжигдээгүй. За Мөсний баяр бол одоо 2018 оны 3 сарын 3-4-ийнхээ өдрөд бол одоо баталсан хөтөлбөрийнхээ дагуу бол одоо явагдана. Энд бол одоо ямар нэгэн эрэлзээгүйгээр та бүхэн Мөснийхээ баярыг одоо зорж очоорой гэж хэлж урж байна. Булган аймагт шүлхийн өвчин гарсантай холбогдуулан бас энэ Мөсний баярт ирж байгаа зорчигчдын тийм ээ энэ зорчигч тал дээр бас нэлээд анхаарч ажиллаж байгаа. Одоо постууд чинь аймгийн хэмжээнд бол 2 газар гарсан байгаа даа ш. Тэгэхээр нэмэгдүүлэн ч гэж ярьж байсан. Энэ талаар бас үзэгчтэй мэдээлэхгүй. Ер нь гаднаас ирж байгаа зорчигчд маань юуг анхаарах хэвээр. За Мөсний баярыг зориулж байгаа жуулчд маань бол одоо гадаад хотын жуулчд маань за Эрдэнэт дархан хотоос яг энэ одоо шүлхийн өвчин гарсан чиглэлээс ирж байгаа зорчигчд маань за автомашиныхаа хариуцлагыг бол яг одоо хийж байгаа хян шалгалтын байгууллагуудын шаардлагыг биелүүлээд автомашиныхаа одоо хариуцлагыг одоо сайн хийлгүүлээд орж ирэхийг л одоо нийт жуулчдаасаа бол одоо уриалах байна нийт жуулчдаа. За тэгээд мөн одоо энэ шүлхийн өвчин гарсантай холбогдуулаад Булган Орхон энэ аймагуудаас бол асар их хүн амт ярьж байна л да. Мөсний баяр болцсон уу, хойшилсан уу. За дээрэс нь орон нутгийн төлөв зарим нэгэн одоо манай орон нутгийн хэвлэл мэдээлэл хэрэгслэр одоо шүлхийн өвчнөд холбогдуулаад Мөсний баярыг цуцалсан энэ төр гэсэн бас дээрэс нь бас энэ цахим ертөнц фэйсбүүкээр яваад ах шиг байна. За дахин хэлэхэд бол одоо энэ Мөсний баярын арга хэмжээ бол товлсон хугацаанд хөтөлбөрийнхээ дагуу явна. Харин одоо ирж байгаа манай аймгийг зорин ирж байгаа жуулчд маань холбогдох одоо хян шалгалтын байгууллагуудад одоо шалгуулад ариутгалаа хийлгэж одоо орж хаал ачаал өсгөхгүйгээр тэг. Тэгэхээр Мөсний баяртай холбоотой мэдээллийг бас өмнө өгчээсэн. Яг Мөсний баяр 3-ныхаа өдөр яг хэдэн цагаас эхлэхээр байгаа. Ер нь бас Мөсний баярын арга хэмжээний талаар бас дахин мэдээллийг өгвөл. За Мөсний баяр маань 3 сарын 3-ныхаа 11 цагт нээлтийн үйл ажиллагаа болно. За нээлтийн үйл ажиллагаанаас өмнө 10 цаг 30 минутанд ундаг дугуйн одоо аялал маань барианда орж ирнэ. За өнөө өглөө бол ханх тосгоноос ханх сумаас одоо аялдаа гарсан. За ингээд Мөсний баярын өглөө бол барианда орж ирнэ. 11 цагаас нээлтийн үйл ажиллагаатай. За бид нар бас өмнө ч бас мэдээлж байсан. Энэ жилийнхээ Мөсний баярыг хэд хэдэн онцлогийг харуулж байна. Хэд хэдэн төрийн бос байгууллагатай хамтарч ажиллаж байна. За жишээлбэл одоо галын наадам бөөгийнхээ ёслолыг яг одоо энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. Одоо төрийн бос байгууллага дээрээс нь одоо энэ мото спортын үзүүлэх тоглолтыг бас төрийн бос байгууллагатай хамтарч ажиллаж байна. Гэх мэтлэнгийн одоо энэ Мөснийхээ баярын арга хэмжээг илүү өргөн дэлгэр болгох очиж байгаа иргэд одоо жуулчдаа бол одоо үзэж харах юм ихсгэх сонирхлын татгууц юмнуудыг одоо нэмэгдүүлж байгаа. За Мөсний баярын бэлтгэл ажил бол ерөнхийдөө бас мөсөн урлан бол ерөнхийдөө хийгдэж дуусч байна. Дээрээс нь одоо бид нар энэ жилийн нэг онцлог гэдэг юм бол цаатан хотхныг одоо манай байгаль орчин аялал жуулчлалын салбарт үйл ажиллагаа явуулдаг төрийн байгууллагууд одоо хийж байна. За энэ нь болоод ирэхээр зэрэг зинхэн одоо манай тайгаад амьдарч байгаа цаатан иргэдийн аж ахуй амьдралыг харуулсан урц дээрээс нь мөсөн гэр за мөн одоо яг бид нар бол одоо мөсөн дээр одоо аж ахуй нэгжүүдийг гэр бариулахгүй
яг цаатаа хотхноо тойроод одоо урц бариулах ийм одоо чиглэлийг өгсөн. Үүний дагуу бол одоо бүх байгууллагууд, төрийн байгууллагуудын үйл ажиллагаа бол урцанд одоо сурталчлах, олон нийтэд сурчлах, үйл ажиллагаагаа сурчлах энэ ажлууд бол урцанд явуулна. Тэгээ тийм учраас бас энэ мөсний авиртай холбогдуулаад бас яг оролцож байгаа аж ахуйн нэгжид иргэд маань бас ерөөсөө мөсөн дээр гэр барьчих юм шиг бодоод байх шиг байна. За бид нар бол бас өмнө одоо ийм алдаа тогтол гарч ирсэн. Энэ жил ийм алдаа тогтол гарахгүй. Мөсөн дээр бас хэтэрхий олон гэр баригдах юм бол одоо нэг баяр наадмын талаа шиг болж өөрдөг учраас мөсөн дээр бол ерөөсөө огт гэр бариулахгүй. Одоо яг бидний заасан цэг дээр 2 гэр баригдана. За энэ нь бол одоо Хөгжим драмын театрын тоглогчдын одоо ховц солихт, нэг нь одоо аймгийн цэцэргийн хүндэтгэлийн өргөө байгаа. Одоо ингээл босд нь бол одоо яг цаатан яаж амьдралыг харуулсан цаадны уртсанд юм уу? Эсвэл мөсөн гэртэл одоо үйл ажиллагаагаа явуулах ийм одоо бас юуг бас та бүхэнд бас чиглэл болгоод өгчээ. Тэгэхээр мөсний баярт өмнөх жилүүдэд бол нийтийн тээврээр үйлчлэгээ үзүүлдэг гэсэн шүү дээ. Одоо юу гэдгийг нэг хүн ирж очихын 10,000 ч гэдэг юм уу тийм ээ. Яг энэ жилийн хувьд ийм унааны асуудлын зохицуулалт юм хийгдсэн байгаа. Энэ жилийн хувьд бол аймаг дээр бол одоо яг ямар нэг тийм зохицуулт хийгдэггүй. Харин Улаанбаатар хотоос бол аялал жуулчлалын компаниуд ийм зохицуултыг бол одоо хийгээд эхэлсэн. Манай орон нутагт үйл ажиллагаа явуулж байгаа аялал жуулчлалын компаниудтай холбогдсон. За жишээлбэл одоо Улаанбаатараас өмөрөн дээрээ мөсний баяр үзчихэд Улаанбаатартаа буцаад очихд бол 200 7,000 ч гэдэг юм уу тийм багцуудыг гаргаад аялал жуулчлалын компаниуд маань одоо бол ийм үйлчлэг үзүүлээд эхэлсэн байна. Яг энэ чиглэлээр бол одоо манай 2 жуулчны баз дээр гэрээгээ сая утсан. 300 жуулчныг бол одоо бас байршуулахаар гэрээгээ гээд утсан ийм юмнууд бол байгаа. Энэ нь бол одоо аялал жуулчлалын бас нэг хөгжил, аялал жуулчлалын бас нэг тийм ээ хамтран ажиллах юм одоо өргөжинд хэлж байна л гэж ойлгож байна. За үзэгч та бүхэндээ бид Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөрийн тодруулга мэдээгээрээ энэ 3 дугаар сарын 3-4-нд болох мөсний баярын талаарх мэдээлэл өглөө. За шүлгийн өвчнөд холбогдуулан мөсний баяр болно болохгүй гэдэг одоо яриа иргэдийн дунд маш их байсан. Тэгвэл мөсний баяр яг энэ товсон хугацаанд болно гэдэг албан ёсны мэдээллийг өглөө. Анхаарлаа хандуус үзэгчтэй баярлалаа. Бид үзэгч та бүхэндээ Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөрөөр хүргэлээ. Анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Бид мэдээллийг сурвалжийг 7038 84 41 дугаарын утсаар авах болно. Үзэгч та бүхэн сайхан амраараа баяртай.